Энэ аяг сонсож байна уу? За, яах гэж байна вэ гэхээр өнөөдөр бол байдалтай. 6 сарын 1. Тийм, 6 сарын 1. Олон улсын хөрсөн баяр, тэгээд бүх эмэгтэйчүүдтэй гэх хаашийн бүх эхчүүдтэй бас хөөрхөн дүү нартаа бүгдэнд нь баярын мэнд хүргье. Баярын мэнд хүргэе. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. За, өнөөдөр Зайсан ил фестивал гээд battle болдог 6 сарын 1-нд. Богит хоёр орж байгаа. Тэгээд манай Мелиса орж байгаа, Джеса орж байгаа, Биги Моана орж орж байгаа, байгаа. Мона орж байгаа. Ер нь бүгд орж ир. Орж үзэх чинь би бол эхний battle, анх удаа орох гэж байгаа battle бүр амар сандарч ийн. Тэгээд бүр мэдгүй ямар ч үгүй, угаасаа төрүүлнэ гэж ороогүй, зүгээр л гоё battle д орж үзье, айцаа давъя гэсэн зорилгоор орж байна. Миний үс хараа гайгүй болсон нь энэ. За, ихтэй яах вэ? Жохон ургаад ирэхээр дахиад гоё засуулнаа. Хоёрын эсрэг хоёр байгаа. Тэрэн дээр манай Мона, Менди хоёр орохоор болсон. Тэгээ Биги бит хоёр орохоор болсон. Гэтэ одоо battle 10 цагаас гисэн. Гэтэ 11 өнгөрч чинь эхлэх бол болоогүй, тайзаад засаагүй байна. Тэгэхээр нэлээ удлаа. Юу ч гэсэн одоо Угаасаа эглэдэг аа. Джейсон бид гурав ирсэн байна. Тэгээд нөгөө дэгийг үлээж. араас нь манай нөгөө хэд ирж байгаа. Яг би угаасаа ийм үстэй бол battle дахгүй л дээ. Гэтэ малгаал өмсөө өмсчгөө. Шар малгайгаа battle. Шартайгаа battle дна. Алдарт шар малгайгаа өмснөө. Тэгвэл би шар хумстайгаа battle дна. Ингүүл арай гайгүй үстэй. Йоо, гадаа бол гэхдээ гоё юм уу? За, гадаа бол гоё. Юу такс, боротокс. Халуун ч шүүтэн ч те. Гэтэ жоохон халуун байна л та. Battle ж ах дундаар бороо оруулсан. Эвгүүлтэй бас те. Step up болсон шүү дээ. Жоохон бэлтэж байгаа, тэгээд Тод гэр. тайзны хайзууд очиж жоохон яг vibe олж агаад тэгээ battle тай орно доо. Тэндэ. За, дэлгүүр ороод нэг уух ус ундагаа авъя. Манай Джейсонгийн шинэ үс яг улаацсан багт харуулчлаа. За. Хоёр юм хизээ гарах юм. Юм өгч. 3 4 гэл гарч байгаа. За, тэгвэл хамгийн ихний бичлэг. Миний үсний хамгийн ихний бичлэг энэ байна л да. Бид гурав одоо гадаа маш халуун байгаа учраас good price-ийн тогийг ашиглаж байна. Үн ярьжсэн. Одоо байгаа. Үс ус гарсан. Сая амар бэлдсэн. Үс нь амар харж. Наруто одоо удахгүй Конохаа зүүнэ. Амар гоё гоостой. Бүрөнгөлт амар гоё. Үс гарсан чи яа. Тэр миний үс гоё байгаа. Өөр гоё гоё гэсэн. Өөр яа. Мэляхын цэ амар гоё юм. Авсан ёо гэдэг гэсэн чи. Тэгээд буцаж орж ирж өөр юм авч ирсэн. 6000 гар зөө. Тэг байж би санах уу? Би энийг авсан байхгүй. Бүр дээр үед нөгөө хатаасан бананы дүүсэн шүү дээ. Өвшнэр иддэг бас шиг. Яг тэрний амттай. Яа. Яг амар дургу. Уг нь амар гоё гэж авсан. Одоо тэрийг нөгөө ирлээ. Амар гоё юм байлээ мэлээ гэж. Муха санаа мана. Ямар байна? Йоо, энэ хараа өндөг хагалчих юм гэнэ. Йоо. Тэгвэл гам банан юм уу? Нэг хаа хагалчих. Юм аа. Гоё юм. Гоё нөө. Мэляха гоё нэ гэдэг гоё. Гоё л байсан шүү дээ. Зүсээ. Юу? Юу хаард юм бэ гэдэг. Энд чинь олсон бохгүй юу? Яа. Яа. Нэр юм уу? Яа. Наад сая энэ чинь 6000 гар авсан чинь. Таалагддаг. Йоо, бүр. 6000 гар хоёр биш. Нөгөө шатаасан good price. Одоо удахгүй зогсоолын мөнгө өгнө. Мэндэ уугаагүй шүү дээ. Маа, энийг уу. Баярлаа. Анаг байг загин. Яс чи нараа гоё Оо гэж. чи наатаа. Тэгээ уугаач наатаа. Өндгөө өг. Хүмүүс нэг иймэрхүү л байна даа. Сонсож байна уу? Манай партнер. Just when you thought it was safe. За. Preselection ээ өгөө дууссан. Одоо жоохон амраа сууж байна. Жаргал гэж ном ойлгож байгаа. Өдөө зарим агуулсан. Одоо байдалд маань 2 эсрэг 2 байгаа. Джейсон бит хоёр орж байгаа. Манайхаа ингээ хуваагдаа хуваагдаа орсон байгаа. Тэгээд хоорондоо ч таарч магадгүй. Бит хоёр орж байгаа. 2 эсрэг 2 эхэллээ. Just when you thought it was safe. Just when you thought it was safe. Энэ камерны батарей дууссан. Тэгээд Утас руу орлоо. Байдлаа дуусгацсан. Өмнөх влог дээр өвжсэн ходоод өвдөөл байна. Готива нэг нь авчихгүй бол өвдөөл ах юм шиг байна. Тэр Годиваг нь одоо нэг нь авчиг үг. Байдалч дууслаа. Оройч боллоо, тэнгэр харах боллоо. Баярч дуслаа. Баярч дууслаа. Борооч орох жоох шиг байна. Утсаар бичиж байгаа болохоор гяс ингээ бичиж. За юуцсан одоо ингээд юуцсан явцгаалаа. Бай. Бай. 6 сарын 1-нд влог хийжсэн чинь камерны цэнэг дууссан байгаа. Тэрнээс хойш нэг хэдэн өдөр өнгөрсөн тий. Бид хоёр Тэнгис кино театрын энд ирж байна одоо. Чийлрээд кино үздэг юм уу гэдэг. За яг ямар кино үзэх гээд ирж байна вэ гэхээр юу? Ундралын аавынхан тоглосон нэг кино байгаа тий. Ундралын ер нь гэр бүл нь ингээ ер нь аав ээж хоёр нь ер нь урлагийн хүмүүс тий. Тий. Тэгээ ундрал өөрөө бүжгэлдэг. Тэгээ манайх бол манай аав хөгжимчин аа. Тэгээд би бүжгэлдэг. Тий. Тэгээ би бүжгэлдэг. Аа. Гэтэ би бас ааваасаа сурсан юм байгаа л та. Тэрийг 100 үзүүлнэ. Нээлт нь арай л эхлээгүй байх шиг байсан. Тэгээд тэр хүлээж лээ ямар ч байсан. Өнөөдөр энэ киног үзчихэд бит хоёр нэг сургалт руу явна те. Тэгээ тийшээгээ яваад нэг 3 хонцоод ирэх бах. Тэгэхээр энэ влог баг 10 маран өнгөрөөж гарах бах те. Тэгээ өнөөдөр яваад бүтэнсэний Сайн өдөр өдөр ирнэ. өдөр өдөр. Тийм тэгэхээр тэр хугацаанд бол влог хийх боломжгүй. Энээс хойш влог хийх боломжгүй учраас гяс энэ ч нэ гяс влогоо дуусгачих тийм ээ. Тэгээд манайхан бас ундралын аавын тоглосон киног үзээрэй. Нэр нь Дижа юу лөө. Тий. Тэгээ тийм кино байгаа. За тэгэхээр тэгвэл дараагийнхаа влогоор уулзъя. Баяртай. Subscribe дараарай. Оо би дандаа like, share, subscribe гэх юм мартах юм. Бас гэх. За за тэгээд дараагийнхаа влогоор уулзъя. Баяртай. Bye. Энэ бол Уриката буюу амьд биетийг түргэн хугацаанд өхүүлж тодорхой хугацааны дараа амьдруулах чадaltaй бодис байгаа юм. Хүн өснний дараа сүнс нь хаашаа явдаг юм бол? Танаа ээжийн хувьд бол их сайн хүн байсныг бүгдээрээ мэдж байгаа тийм ээ. Тийм болохоор мөн хөх тэнгэртэй амгалан нойрсож байгаа хаа гэж бодож байна. Хүний сүнс хамгийн сүүлд юу бодно эсвэл юуг харна яг тэр цаг хугацаанд орж таарсан. Нэг үйл явдал болоход өмнө хизээч юм болж исэн юм шиг санагддаг та. Нэг үйл явдал болоход өмнө хизээч юм болж исэн юм шиг санагддаг та. Чи дежавүг яриад байгаа юм уу? Надад ганцхан минут л хангалттай. Гэтэ яг яана гэсэн үг юм? Та хоёр намайг өхөл хэрэгтэй. Хэ? Тэр илүүрч. Цагтаг. Бас гэмгүй хүнийг алсан. Чи намайг хамар сонсготой гэж бодоо юу? Солгоо! Солгоо сэрдээ. Солгоо мэдээ нэг. Чи найзтай итгэл хоёулаа одоо хамтдаа найзгаа оруулах уу? Бүх амьдрахаа би өөрөө шийд. Яг энэ үйл явдал урд нь болж исэн юм шиг. Уулзаж учрах ёстой хүмүүс л байж. Deja vu. Уран сайхны кино. 6 дугаар сарын 7-оос бүх кино театруудаар.